За guys, тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр yeah Гочогийн би шүү full Гочо би хоёрын full showcase. За тэгээд хамгийн түрүүнд Shinjuku Island руу очино. Yeah. Тэгээ ойр жоохон бичлэгээ хийсэнгүү. Yes. За хаана гоё лээ? Аа тийм, энэ Shinjuku. Энэ. За Shinjuku руу очоод одоо яаж хамгийн эхэнд яаж явах вэ гэвэл за энд Сукуна наган заяа. Энд яг Сукуна байгаа. За Гожо нь болохоор хаана байгаа вэ гэвэл юу яг энэ нөгөө нэг тулалддаг Гожог алдаг хэсэг байгаа шүү дээ. Тэгээд яг энэ авиараа ингээд хамгийн дээд талынх барилган дээр энэ Гожо ингээд хүн алах гээд ингээд зодохгоо зогсож ирэг. За тэгээд Strongest Creature гэдэг title ууд хэрэгтэй байдаг. Тэгээд Six Eye Demon Eaten 9 Reversal Pulse 3 мэдэхгүй нэг тодорхой хэмжээний Гожогоос унадаг item ууд гарна. Тэгээд гол нь 6 6 Eye гол нь eat хэрэгтэй шүү заяа. За тэгээд title ын зүүгээд тэгээд өөр чинь юу хэрэгтэй вэ? За тэгээд нэг иймэрхүү юмнууд хэрэгтэй. Тэгээд F skill-ийг яаж авахыг бол би хэлмээргүй байна. Яг гэвэл аймар хэцүү. Яа тэгээд title ыг би та нарт яг харуулъя. Энэ байна. Ер нь бол 125 хэдийг бол 125-ыг алчихсан байхад ер нь бол хангалттай нэг title уначихна. Унахгүй бол нэг дахиад нэг 3 4 5-ыг алчихад ер нь бол title уначихна. За тэгээд skill ийнхаа full одоо showcase-ийг одоо хийе та тий. За юу ч гэсэн starter island руугаа очоод энд нь зогсон. Тэгээ энэ дами гэдэг ай үхдэг болохоор ингээд damage ээ туршаа үзчихдэг. Yeah. За тэгээ миний stats бол иймэрхүү 300 жоохон суг. Тэгээ миний level бас. За тэгээд Z skill ээ үзье эхлээд. Yeah, Z skill. Akan. За 14 сая damn. За дараагийнх нь X. За манай AO билүү те. За blue юм да. За хийдэг нөө 24 сая гинэ. За C skill. Энэ баг хоолой бүрплэх. Тэ. Ака ау Куросаки. За 35 сая. За дараагийнх нь V skill. За энэ нөгөө нэг хоолой бүрплийнхаа сайжруулсан хувилбар нь юм бэлээ. Е. За ингээл кино гарч мараа наагаад ака ау гэл. Тэгснэ нийлүүлснэ. Куросаки 463 сая. Damn. 463 сая damage хийлээ. За дараагийнх нь одоо алдарт domain expansion буюу Yoik Tenkai хийх чинь F skill бол яаж авах нь бол та нар шууд өөрөө YouTube-ээс үзчихгүй те. За харж. Бараг damage нь ихсээл. За хэд болох нь вэ? Хэд юм болоо? Бүр ойр хавьд байгаа бүх хүмүүсийг алж байна. 234 сая гинэ. За тэгэл нэг иймэрхүү бичлэг байлаа да. Тэгээд дараагийнхаа бичлэгээр одоо юу гэх юм? Нэр M1-ийг нь туршаагүй за. За 4 сая гэж шүү нэг цохилтонд нь. За тэгээд ер нь бол гэсэн чинь what the fuck. За энэ ч яхав. За тэгээд юу тэгээд дараагийн бичлэгэн дээр Moon Slayer-ийн showcase энд хувцсыг харж байгаа бол нэг иймэрхүү би тэгээд 100 хэдийг алдсан байсан. За тэгээд хувцсыг харж байвал тэгээд аймар лаг. Yeah..